нэг санал хэлсэн маяг ихтэй сургуулиудыг нийгмийн даатгалын шимтгэл энэ хүн амын орлого алам дотроос чөлөөлж байгааг бол нэг дэсэндээ дэмжиж байгаа. А гэхдээ энэ дээр нэг хэрвээ энэ сангийн сайд энд сууж ийн болцоо байгаа бол энэ эрэх намрын хичээлийн шинэ жилийнс эхлээд төрийн болон хувийн хвшлийн ихтэй сургуулиуд сургалтын төлбөрөө хамгийн 10% ч юм уу 15% ч юм уу буулгах энийн одоо нэг төсвийн хүрээнд ч юм уу ямар нэг байдлаар зохицуултыг ингэснээрээ 180 мянган оюутан залуучууд тэдний ар гэр бүлд бас тодорхой хэмжээний одоо гэрийнхээ орлогыг хадгалах нөхцөл бүрдүүлж дэмж болох ийм санууд байгаад байгаа. Тэгэхээр энэ зохицуултыг жишээлбэл эрэх намрын хичээлийн шинэ жилийнс зохицуулах болцоо байна уу? Энэ өөрөө бас болцоотой мөлий одоо сая хэлж байгаа шиг цахимаар зарим нэгэн ихтэй сургуулиуд сургалтаа явуулах гэдээ өөрсдихөө зардлыг хэмнэх а төрийн зүгээс бас энэ 180 мянган оюутан залуустай тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлэх үднээс ядахтаа сургалтын төлбөрийн нэг 5% 10% ч юм уу нэг мэдгэтгэц ийм хөнгөлт үзүүлэх болцоо байгаа юм болов уу? Энэ нэг санал байна. Хоёр дахь санал нь түрүү миний хэлэх гээд байгаа өнөөдөр энэ саналаа дэмжсэн дэмжээгүй санал. Тийм, дэмжиж байгаа дээр нэг хэлэх гээд байгаа нь энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй холбоотой асуудлууд маш их санал ирж байна. 900 мянга гээд одоо бид нар 2019 оны 6 сард батлсан жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих тухай хуулийн 5-ын 1 дээр заасан энэ заалт одоо хэрэгжихгүй энэ юу? Энэ яг хэлж байгаа асуудалтай холбогдулж өгөө. За одоо санал хураалт явуулъя. 28 санал хураалт явуулнаа. Өнөөдөр